Өнөөдөр би одоо ингээ гэрээсээ гараад дэлгүүр орох гэж байна. Өнөөдөр бүгдээрээ явж хүнсний дэлгүүр ороод тэгээд германуудын иддэг, германуудын сонирхдаг багаасаа идэж өссөн хүүхдийн снайкуудыг очиж явж авч үзье. Тэгээд хүүх гадаа амар гот улаахан болчих. Би дараа ийм цуцаан сайхмаа хүмсэх хэрэг байсан юм уу? Кибер болчих. Бас юу хүнс аваагүй айгу утсан учраас манай гэрийн хүнс дуусах юм. Тэгээд жоохон ногоо авах болоолаа. Наргай нага. Манай энэ амар гой ногоорцсон байна. За тэгээд тэгээ яваад бишүүр олж үзье. Би өмнө нь олон удаа дэлгүүр авахдаа ерөөсөөр бичлэг авч чаддаггүй байсан. Энэ удаа авах гээд хичээнэ. Бүгдээрээ гар аваадах хэрэгтэй. Нэг бактери эсрэг юу алдаг нөгөө нэг юу гэж спрей байгаа надаа. Тэгээд масктай одоохондоо хүн нэхэх биш байгаа учраас маска зүггүй. Одоо ингээд манай энтхийн юунуудыг хүүхдийн тоглооны талбай нь ингээд тойруулаад хэрэг үлдсэн юм шиг орж болохгүй гэдэг хаацсан байгаа. Манай энэ амир их туулаа гэдэг энэ туулаа харагдчихэв үү? Станагаад гүйчин энэ төсөө. Салат хийгээд одоо салат идэх чинь. Тийм. Шиг уулын герман хүмүүсийн хүсгтэй иддэг дуртай бидний мэдгүй тиймэрнүүдийг үзүүлэх гэж бодсон. Тэгээд хоёр хэл болсон байна. Эхний хэл болохоор дэлгүүртээ очиод би шопинг хийхдээ яваад орсон чинь манай дэлгүүр ерөнхийдөө хоосон чипсний хэсэг, хоосон шоколадны хэсэг, хоосон жоохон хэсэг. Гэхдээ барааны зэрэг маань юу гэхээр би яг хоо энэ байдаг юмнуудыг байдгийг мэдмээрээ чигсэгддэг байсан. Тэгээд Google дээр германуудын хамгийн одоо нэг герман очоод заавал үтээх ёстой тийм сайкууд гэж гуглцсан чинь тэр сайкууд нь яг чинь бүгдээрээ монгол хэлтэйг болж таараад Тэгэхээр би Монгол байдгүй хэдэн юмнуудыг авчих юм аваад ирсэн. Тэгээд яг нь миний мэдээ Монгол байдгүй тэгээд би сая өчтөр ярьж байгаа. Миний махсыг үзүүлчих юм. Яа ч Монгол төрөлд шүү дээ. Тэгэхээр тэрнээр ер нь зөвсөн. Тэгээд сая ямар юм хийж болохоо юм байна. Би өнөөдөр амьдрал тийм чигэрч юм шоколадны төрлийн юм гэдэг учраас хоол аягүй хөнгөн болоход ганц салата орлуулчлаа. За тэгээд Тэгэхээр өнөөдөр уухын болохоор энэ. Тийм. Энэ нь green coffee гэсэн. Би энэ хизээч ууж үзэж байгаагүй. Тэгээд анх авчаад дайнстаа нэг өнгөтэй coffee юм байх гэж одоо авсан. Тэгээд энэ нь өнөөдөр хагаа. Тэгээд
хаалга маань ногоон багт нуу ямар багт нуу ямар багт нуу нуу хаалга маань ногоон биш болж таглаа. Тэр энгийн хаалга байсан юм байна. Ингээд контент сэрэшэд тэр гоо байчихсан. Тэр нэг хайцсан юм санаа өгдөг. Би тэр нэг юмсаа санахгүй байтал газтай онда ерөөсөө ч хөсөлөө өгдөө сайхан хэвээр болохоор. Тэр нэг контент нэг юм хэв. Тэгвэл намайг юм болохоо принцесс гэж аа. Тэгээд принцесс болохоор нөгөө нэг яг болчих шиг төө ингээд зөвхөн хэлбэрээр ингээд аачаад констант тэгээд дотмаа маслтай байдаг. Тэгээд бас тэр нь бас ингээд цацсан давсны ширхэгтэй. Тэр болохоор Монгол байдаг болохоор би дэлгүүрээс аваагүй. Тэгээд турч байгаа ч юм. Сэтгэлмтэй санаа хийхийг хүсэхгүй аачаас бас чиний асхыг оролдож байгаа учраас Трэдлэс гадна Хануута гэж байгаа. Хануута нь болохоор энэ Хануута энийг би Монгол төгөө гэж үзсэн юм Монгол байх юм шиг байдаг. Юу гэрман тэмцэж байгаа чи одоо ингээд зөний амьдлаараа Монгол явахаар Монгол төгөө гэж хүүрөө дараа амьдраа ороод миний төлөө ороод үтчихээгүй. Тэгээд нэг гоё хэсэг юм байна. Би нэг ингэж бүтэн бичээнээр гэдэг юм багтаж үзсэн ч үгүй юм. Тэгэхээр хоёр талтай бичээнтэй голдоо шоколадтай. Тэгээд шоколад нь дотор самартай нь. Би энэ хамаатан нэг бүр миний хэлчихсэн юм шиг байна. Түүний их чихэн дүр гэсэн байдаг та. Тэр нь хэлчихсэн юм шиг. Муу. Энэ та хамаа хоттай юм байна. Ханипа. Хаасыг бүгд манаас авах гэдэг юм уу байгаа болохоор миний сонссноор нь хануутай намаа оруулах гэдэг гэсэн. Тэг болохоор наран билүү. За ямар ч юм нэг нь оруулах гэдэг. Тэр миний дараагийн ярих чагаа юм болохоор киндер шоколад. Би одоо энэ дээр зүгээр киндер энгийн нөгөө нэг шоколад юм зарцсан байна. Киндер маань бүх төрлийн амар олон амжилт байдаг. Тэр нөгөө нэг тэр нь бүгдээр нь Монгол төдий би мэддэг. Тэгээд энэ төрлүүд төрлүүдийн Монгол төдий би ч өссөн болохоор чи Монголд идэхгүй. Чингээ бадыг турч байгаа. За, үүний дараа харибоо. За, энэ харибоо маань Монгол Монгол байдаг. Тэгээд германчик сайтч саамаа тагийн хийчих. Бүтэхтэй бас өдөнд хэрнээ мөнгөсхө. Би шоколадтайг нь авсан. Энэ нь ингээд
сүүдэн шоколадтай, хар шоколадтай, тэгээд йогурттай, гүзэлцгэнтэй йогурттай, нэг кокосны үрэмтэй шоколадтай гэдэг амар олон төрөл байдаг. Тэгээд энэ маань өөрөө яаж үгүй гэхээр утааны энэ Монголд байж магадгүй энэ бүхэн ийм юу саврагатай биш, амар олон янзын саврагатай байдаг. Яинэ маний том юм ботаны багцтай дараа тэгээ дээрээ шоколадаар хүрсэн. Юу вэ гэдэг манай сургууль дээрээ би сургууль авахаасаа өмнө аваа сургууль дээрээ би жоохон өлсгөрөө ч юм уу цавсарлаанараа ч юм уу ингээд гаргаад идэх хэрэгтэй. Дараагийн маань снэк Монгол аяг байдаг их жоохон Монгол төрөн байдаг. Тэгээд ямар жоохон байдаг байхад л байдаг гэсэн нэг тийм том савтай шагшуурах мэд өгдөг да. Тэгээд дотроо юм сав шиг юм арайхан арайхан урт давсан шагшуурахсаа тэр амир их германчуудыг дуртай зайц штаан гэж дуудтай. Тэгээд тэрийг бас нэг снэк Pani jest czarodziej z matki. Ta-da! Ja. Inna miłe kieł. Czekaj. Słuchaj, to... Jezu, inczy gieny zaraz tak się mu. Ta inna, ten klasik im wieczny. Хөлөгтөг чихэр байгаа. Хоолоо ханаас ч ахтай иддэг. Номоштуудын коллег байхад тэр нь болохоор нэг сургууль хаахаас өмнө сурдаг тийм коллеж маягийн юм байдаг. Тэгээд чинь ахад манай таны багш. Миний амар дуртай таны багш. Хөмшрийг баян хөлөгтөг үзэн тэгээд хөмшрийг хөхгүй бол ханаагаа дуудаг гэдэг. Тийм болохоор хичээл эхлэнгүүд нэг аман байгаад хичээлэн голоор нэг аман байдаг гэсэн. Тэгээ нэг хөлхөөл хичээлээ заагаад байдаг. Тэр багш асуучлаа. За тэгээ дараагийн маань шоколад бол фрид алфад. Тэгээ тэр бол Монгол байдаг. Тэр зэргүү байдгийн лимитдэг. Тэр Монгол байдаг шоколад маань нэг нь бүс сурч байгаа. Чичгэн мининоо байдаг, томоод нь байдаг. Тэр үеийн гэрэл төрлөөрөө байдаг байгаа. Тэгээд чипс. Пинат гэдэг шүү дээ. Пинат, фиатмус, гадрын самбарын тос гэдэг шиг. Тэр одоо гадрын самбар байгаа шүү дээ. Тэр самраар хийсэн чипс гэдэг. Тэрийг би ч гэсэн Монголд идэж үзчихээс өнцгөл Монгол таадаг. Би тэрийг нь шаардаж чи. За, тэгээд сүүлийн миний авсан юм бол энэ байна. Тэгээ энэ болохоор би Монгол хоолыг үгүй юм мэдэхгүй юм. Сүүлийн үед Монгол хамаг Германд байдаг болсон учраас тийм байх магадгүй. А тэгээд цаахтай хүмүүст нь би яг яг юм бэ нэг хайдаж үзчихсэн юм. Тэгэхээр би баруун санахгүй. Тэгээ энэ байна. Энэ одоо миний мега том хөвөл бүнө эсвэл юмээс арай жижигэн байх юм уу? Би яг үгүй би сарай юм уу бачч. Тийм ээ. За. Энэ маань яг арвин юм том юм уу? Энэ сарай жижигэн байх хэрэгтэй гэж би бодож байна. Энэ яг уу сим тим байх зүгээр хос тим экстра том гэж тийм үү? Тэгээ нэг үгүй юм сайхан. Маршмеллоу шиг тэгсэн мөхтэй зэ арай нэг юм. Крем шиг, тортын крем шиг тийм үү? Тэгээ тортын крем шиг тийм чихэртэй биш.
нэг маршмелло уухан юм байна. А тэгээд ороо хичээнтэй. Гэхдээ үүнийхэн төлөө би жоохон behind the scenes оруулсан байгаа. Дараа уулзтлаа, баярлалаа, баярлалаа. Super bloß, mein Eisen in meinem Körper, weil du mich schließt. Mein Kar in deinem Mund. Ich bin schon enttäuscht, sag dir auch, dass du dich wieder nimmst. Mama, ich bin enttäuscht. Papa, und ich frag mich, warum kennst du mich und mich? Ich bin getriggert, aber Baby, bitte, du musst mir verzeihen. Ja, meine Papa wieder, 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 wieder.